Монголын тайзэлгцэн урлагийн нэр төлөөлөгч СТ-ийн сургуулийн багш, соёл урлагийн их сургуулийн докторант багш, Монгол улсын гавьяа жүжигчин Тавгийн Дэмэдбаатар 2021 оны 6-р сарын 8-ны өдөр хүнд өвчний улмаас таалал төгсөж Монголын соёл урлаг боловсролын салбарт хүнд гарц төгөөсөн юм. Энэ дугаараа эхлэхдээ түүний хамгийн сүүлд өгсөн хэвлэлийн ярилцлагаас хүргэе. Би баг байхдаа Завхан аймагт эмээ өвөлөрөө байж малын захад хүүхэд насаа өнгөрүүлсэн. Худгаас ус авч төлөөмөдөө хагалж бусад хүүхдүүдийн жишгээр амьдардаг байсан. Миний аав ээж хоёр 9 хүүхдээ бүгдийг их сургуульд төгсгөж ажил амьдралтай залгуулсан буянтай хүмүүс. Найзуудтайгаа хамтлагт дуулж чөлөө завгүй эн тентхэн тэмцээн оролдоонд оролцдог байлаа. Намайг жүжигчин болоход Монгол хэл уран зохиолын түүхийн багш нар маш их нөлөөлсөн. Монгол хэл уран зохиолын багш нар маань гайхамшигтай багш нар байлаа. Тэд нар хүүхдүүдэд дэлхийн уран зохиолын хичээл заахын цацуу өөрийн уншсан мэдсэн сайхан зүйлүүдээ ярьж өгөөд яг гоё хэсэг дээр нь хонх дугаараад хичээл завсарлаж чаддаг байсан. Тэгээд олж уншихаас өөр аргагүй болдог байв. Намайг урлаг уран зохиол руу татаж өгсөн нь багш нарын маань л гавья. Би залуу байхдаа өөрийнхөө тоглосон жүжгүүдийг ээж авдаа үзүүлэх маш их дуртай байлаа. Эргээд бодоход урмыг нь бодоод баяр хүргэе гэдэг байсан байх. Сүүлд аав маань миний тоглосон кинонуудыг хараад амьдралтай дөхөө хүний сэтгэлд ойр байна, зүгээр ч юм уу гих зэрэгэр урам өгөх маягтай. Ер нь болж байна, сайн байна гэж манай аав ээж багш нар огт хэлдэггүй. Миний эцэг их урам өгөхдөө сайндаа л овоодоо дөхөжтэй гэдэг байсан. Энэ бол бидний үеийн хүмүүжил байж. Уртын дуг үнэхээр хичээж дуулахад нор банзад огш хизээч болж байна гэж хэлж байгаагүй. За одоо тэгээд дуулахаас биштэй гэдэг. Багштай их л гологдож байсан. Норва багш маань магтаал хүрсэн өдрөөсөө чи зогсно гэдгээ мэдж аваарай гэдэг байлаа. Тэр хүмүүсийн санаанд төрөхөд 5-6 амьдралын их сургуулийг төгсөж байж хүрч магадгүй. Багшийн дээд сургуульд дуулаач анги гэж байлаа. Тухайн үед уртын дууны анги нэгдээд удаагүй байсан. Хот хөдөөгөөс дуучид ирж сургалтанд оролцож байсан. Тухайн шалгаруултанд манай ангийн охин бид хоёр л тэнцсэн. Олон улсын хэмжээний фестивальд Норва багштайгаа хамт явж байснаар маш их бахархдаг. Тухайн үед Норва багш би эхэлж дуулах уу, чи эхэлж дуулах уу гэж байна. Тэгэхээр нь таны дараа би дуулаад яах вэ? Би эхлээд дуулъя. Та дараа нь дуул гэсэн чинь инээж байснаа. Одоо өөртөө итгэ итгэ гэж хэлж байсан. Багш маань дуундаа үнэхээр үнэнч 70 нас хүртлээ заримг идээгүйг нь сонсоод дуундаа ямар үнэнч болохыг ухаарч маш том үлгэр дуурайлал авч байлаа. Намайг уран бүтээлж болоход багшийн маань үлгэр дуурайлал маш их нөлөөлсөн гэж боддог. Багшийн маань зорсондөө өрхөхийн тулд үнэнч байдаг надад маш их нөлөөлсөн. Цаг хугацааны хувьд хурдтай 900-д бид амьдарч байна. Энэ 900-д уран бүтээл хийхдээ маш сайн төлөвлөж судалгаа сайн хийх хэрэгтэй. Хичнээн цаг хугацаа зарцуулсан ч хэрэггүй зүйл болох нь бий. Энэ нь тухайн уран бүтээлчдээ самаралтай. Миний багш альвэ уран бүтээл хийхэд чин сэтгэлээ зориул. Мөн ямар ч цаад бэрхшээл байсан түүнийг дав. Уран бүтээлийг арт түмэнд хүргэхийн тулд өөрийгөө илээ гэж зааж байлаа. Жүжигчин хүн ямагт өөрийгөө хөвлөж дандаа шинжлэх хэрэгтэй. Өөрийгөө шинжлэхгүйгээр урагш явахгүй. Уран бүтээлч болох гэвэл өөрийгөө илээж хөдөлмөрл. Хий эсвэл зайгаа тавь. Мөн альвад тууштай байж чадсан нь ямар нэг зүйлд хүрдэг. Залуус зорилгодоо хүрч эх орондоо хэрэгтэй хүн болохын тулд хөдөлмөрлөж эрэл хайгуул хийх хэрэгтэй. Нэгд уран бүтээл урлаг надад сэтгэлийн хат өгсөн. Хоёрт маш их ухаарлыг өгдөг. Ухаарл гэдэг бол хүнийг хайрлах, алдаагаа засах бүх зүйлийн боломж гэж боддог. Харин хат гэдэг бол амьдрал тохиолдох янз бүрийн зүйлд амархан сөхрөөд унахгүй байхыг хэлнэ. Жүжигчний ажил нь бүх хүнд инээтхөр, баяр баясал, ухаарал тайвшрал, аз жаргалыг өгдөг учраас сайхан байдаг. Жишээ нь хүмүүс театрт ирээд Гамлет, Парисын дарихийн сүм үзэхэд тэдний оюуныг эмчилж байгаа нь миний аз жаргал юм. Хүн болгонд мөрөөдөл байдаг. Үншиг жүжигчин хүн болгонд тоглохын хүсдэг дүргэж байдаг. Миний хувьд Гётегийн Фауст жүжигэнд тоглохыг хүсч мөрөөддөг. Хүн төрлөختний оршин байх үндэс хүний ёс зүй гихмит маш гайхалтай зүйлүүдийг өгүүлсэн бүтээл. Дэлхийн ноён оргил бүтээлүүдэд жагсдаг бүтээлд хүч үзхийг мөрөөдөж явдаг юм. Өнөөдрийг хүртэл 100 орчим жүжиг тоглосноос 20 орчим нь сонгодог жүжиг байна. Драмын жүжигэнд тоглоно гэдэг миний мөрөөдөл байсан. Тухайн үед улсын драмын Эрдмийн театрын босхийг давж орно гэдэг маш том шалгуур байсан. Тиймээс Алтан үеийн жүжигчдийн хормод зүгдэж үлдсэндээ маш их баяртай байдаг. Монголын театрын урлагтай холбоотой бүх уран бүтээлүүд мань намайг боловсруулсан.
Нөгөө талаас хошин урлаг намайг маш их задалж өгсөн. Их сургуулиа төгсгөд хошин шогийн нилээд хийдэн уран бүтээл хийсэн нь надад маш их суур болж өгсөн юм. Өсөх наснаас эрдмийн хичээвэл өтлөх наснд шүлэг нуун гэж үг байдаг. Тэгэхээр бид оюутан байхдаа эрдмийг их хичээсний буянд ажил дээр гараад түүртэлгүй амьдрсан гэж боддог. Ер нь инээдээр дамжуулан хүнд ямар нэг зүйлийг ойлгох чухал санаа агуулагдж байдаг. Хүнийг зүгээр нэг инээлгээд байх нь гол биш. Мэдээллийн 90-100-д уран бүтээлч хүн ямар байр суурьтай байж уран бүтээл дүрээрээ нийгэмд юу хийх вэ гэдэг нь хамгийн чухал зүйл юм. Соёл урлагийн их сургуульд жилбүр маш олон залуус жүжигчний мэрэгжил эзэмшиж төгсдөг. Уг сургуулийн үе үеийн төгсөгчд театрыг авч явж байна. Тэгэхээр театрын жүжигчдийн залгам чалаа уусан залуус илүү ихийг хийж бүтэнэ гэдэгт итгэдэг. Театрын итүү дангаар дамжаад үндсэн жүжигчин болж театрын гол бүтээлүүдэд тоглож байгаа залуусыг харахад багш хүний хувьд сэтгэл үеиг байдаг. Дурсамжаа эргээд ярий. Амгүй албад жүжиг Монголд анхудаа тавигдсан. Энэ жүжигт тоглоход 2 цаг гаруй өлмий дээрээ гүйгээд бас дуулаад тайзнаас буудаггүй учраас 6 кг хасж байсан. Надаас маш их сургуулилт төвчээр шаардсан юм. Ромео Жюлиеттагийн Тибалийн дүр тоглоход дублёргүйгээр 1 хувцас өмсөж 10 жил тоглож байсан. Энэ хугацаанд хүний нас явна, 28 настай байсан бол 38 настай болно. 30 настай байхтай тоглосон бол 40 нас хүртлэе тоглохын тулд өдөр шөнөгүй дасгалт сургуулилт хийж хоол ундаа хязгаарладаг. Эргээд харахад тоглосон дөрүүд маань миний сэтгэл санааг тэжээж, бие организмыг ирчилж, хөвчилж, зовоож, өөрийн хүслээр амьдрах хэрэггүй амьдарч байсан он жилүүд маш их аз жаргал байжээ. Тэрээр ингэж сүүлийн ярилцлагаа өндөрлсөн байдаг. Дэмэдбаатар агсан 1966 оны 11-р сарын 22-ны өдөр Завхан аймгийн Ихуу суманд төржээ. 10 жилийн сургуулиа төгсөөд тэрээр 1989-с 1992 онд улсын багшийн дээд сургууль соёл урлагийн их сургуулийн кинодрам ангид суралцсан. Харин 10 жилийн дараа буюу 2002-оос 2005 онд соёл урлагийн их сургуулийн магистрантурт суралцаж төгсчээ. Жүжигчин Дэмэдбаатар нь 1992-оос 2002 онд улсын драмын академик театрт 2004-с 2006 онд Гэрэгэ интернэшнл хамтлагт. Харин 2007-оос 2020 он хүртэл улсын драмын Эрдмийн театрт тус тус жүжигчнээр ажиллажээ. 1990 онд гавьяч жүжигчин Лаа Сүрэнгийн найруулсан Бирд сонгодог Инээдмийн жүжигийн Клиантын дүр тоглож уран бүтээлийн гарагаа эхэлсэн. Үүнээс хойш 27 жилийн дотор 100 гаруй жүжигчийн гол ба туслах дүрүүдийг урлан бүтээхдээ он цаг, орчин нөхцөл, харилцан адилгүй эдгээр янз бүрийн хүмүүсийн зам байдлын онцлогийг харгалзан тухайн дүрдээ сэтгэл зүйн талаас нь нэгтгэн бай бодон урлан бүтээж Дэмэдбаатарын дүрүүд гэж овоглох байр суурийг энэхүү бүтээлүүдээр олж чадсан авяслаг жүжигчин байлаа. Тэрээр 1991-с 2001 он хүртэл улсын драмын Эрдмийн театрын туйшрал хошин хөтөлбөр. Харин хошин урлагийн театрт Бат Заяа ба түүний нөхөд Өнгө Тэнэ Тамтлаг, X-Tus Production зэрэг мэрэгжлийн театр продакшнуудыг хөгжөлтөнд өөрийн хүч хөдөлмөр авяс чадвараа дайчлан ажиллаж Монголын хошин урлагийн хөгжилд жинтэй хувь нэмэр оруулсан уран бүтээлч билээ. Тэрээр хошин урлагийн театрын тайзнаа бүтээсэн Хортой Алим ба Хадам Ээж 1, Хадам Ээж 2, Хагархай Дэмчиг, Хурмын Зууч, Амралтын Амраг, Зиндагаар Амдрий зэрэг уран сайхны номеруудад шилдэг дүрүүдийг бүтээж Эмгэнэл, Инээдэм, Гашуун, Илгэл зэргийг иж бүрэн хослуулан урлаж чадсан 200 гаруй хошин дүрүүдийг бүтээсэн хошин урлагийн нэрт мастер авяслаг жүжигчин байлаа. Дэмэдбаатар нь Монголын телевизийн анхны олон ангид бүтээл Эзэнгүй айл киноны Сарул, Ир хүн киноны Цэгмэд, Гинэн гурав киноны Шоох Үз, Далтхан хайр киноны Гоёо, Төвшүүрчин киноны Ахмад Төгсөө, Бурхны Ерөөлөөр киноны Лам Цэрэндорж, Болосор Сүглүүзийн 3 найз киноны Баасан Ах, Үндэсний телевизийн Саятан Болох Дамжаа киноны Явуу, Босго Тотго киноны Парга Гавжлам, Үхэж Үл болон Чингис хаан киноны Нилх Сэнгүм зэрэг 30 гаруй дүрийг амжилттай бүтээсэн дэлгэцийн урлагийн чадварлаг уран бүтээлч билээ. Дэмэдбаатар нь соёл урлагийн боловсролын салбарт хүчин зүтгэж 2005-аас 2018 онд соёл урлагийн их сургуулийн театр урлагийн сургуульд багш. Улмаар 2018 оноос СИТИ их сургуульд багшилж олон арван дипломын ажлуудыг удирдан олон жүжгийг найруулан тавьжээ. Тэрээр уран бүтээл шав нэрийг бэлтгэхэд мэдлэг боловсрол, авяас чадвар, хөдөлмөр зүтгэлээ зориулан ажиллаж байсан эрхэм хүндтэй сургам хүмүүжүүлэгч багш байлаа. Тэрээр 2016 онд Монгол улсын гавьяч жүжигчин цолыг хүртсэн байдаг. Нэрт жүжигчин Дэмэдбаатар 2021 оны 6-р сарын 8-ны өдөр 54 насндаа хүчний улмаас таалал төгсчээ.
Энэхүү энэ түрээд энэ дугаар маань өндөлдөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe бараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар эргэж дуулцъя.